За, жолооч та бүхэндээ би яг одоо автомашинаа хэрхэн зөв арчлах, өнгөлөх таван дарааллыг зааж өгөх гэж байна. Энэ таван дарааллын хамгийн нэгдүгээрт нь бол та автомашинаа маш сайн угаах хэрэгтэй. Хоёрдугаарт та автомашиныхаа зураас цараапанг арилгах бүтээгдэхүүн, сэв дарах бүтээгдэхүүн хэрэглээрэй. Гуравдугаарт нь та автомашиныхаа үндсэн өнгийг гаргаж гялалзуулдаг бүтээгдэхүүн хэрэглээрэй. Дөрөвдүгээрт нь та тухайн өнгөлгөөний бүтээгдэхүүнийг хамгаалсан wax бүтээгдэхүүнийг хэрэглээрэй. Тавдугаарт нь танд зөвхөн сэгсгэр альчуур байхад хангалттай болно. Харин би одоо өнгөлгөө цэвэрлэгээний таван дарааллыг энэ автомашин дээр хэрхэн хийж байгааг туршилтаар харуулах гэж байна. За, одоо миний хэрэглэж байгаа бүтээгдэхүүн бол Kangaroo брендийн компаунд байгаа. Компаунд нь бол сэв дарах зориулттай бүтээгдэхүүн байгаа. Жишээлбэл, хоёр автомашин, хоёр өөр нэг улаан, нэг цагаан автомашин хоорондоо шүүрэлцлээ. Тэгэхэд улаан машины будаг цагаан машин дээр түрхэгдчихдэг. За, энгийн одоо саван буюу бусад шингэнүүдээр арчихад арилахгүй. Тэгэхээр тийм тохиолдолд компаунд төрлийн бүтээгдэхүүнээр одоо арчиж үзэхийг зөвлөж байна. Бүтээгдэхүүнээ хэрэглэхдээ та өөрийн зөөлхөн альчууран дээр бага зэргийн түрхлэгтэйгээр шингээж хэрэглэх юм байгаа. Хэтэрхий их түрхэж болохгүй, бага зэргийн түрхэнэ. А мөн адил альчуурны хөөсөн угаалгатай адилхан тойрог хэлбэрээр түрхэж хэрэглэх юм. Компаунд төрлийн бүтээгдэхүүнийг ингээд гараараа ингээд мэдрээд үзэх юм бол дотор ийм ширхэгтэй юм шиг байдаг. Тэр ширхэг нь яаж юм гэхээр тухайн автомашины гадаргуу дээрх хортон бохирдлуудыг илүү сайн нарийн цэвэрлж өгч байдаг гэсэн. Та тодорхой хэдэн цайны дээж эсвэл арилахааргүй байгаа сэвнүүд дээр бол удаан дөрвөн тийш нь үрж болно. Ерөнхий бусад гадаргуу дээр бол жигд нэг зүг рүү тойрог хэлбэрээр үрж явах юм байгаамаа. За, тэгээ бид нар хэлдэг ихэвчлэн компаунд төрлийн бүтээгдэхүүнийг дэргэлийн өнгөлгөөн дээр илүү их ашигладаг. Дэргэлийн өнгөлгөөн маань түрүүний дурдсанчлан одоо автомашины гадаргуу бохирдлыг илүү сайн нэг бүрчлэн цэвэрлж өгч байна гэсэн үг. За, та бүхэн энэхүү альчууран дээр зогссон хар толбыг харж байгаа байх. Энэ маань болохоор та угаалгачаад таван дараалалаар өнгөлөөгүй. Мөн дээрээс нь угаалгаад л араас нь давтан давтан өнгөлүүлэхээр ийм бохирдлын давхарга үүссэн байгаа. Энэхүү давхаргыг маань компаунд маань хэр арилгаж байна гэсэн үг байгаа. Тэгээд компаунд төрлийн бүтээгдэхүүн маань өөрөө бас хамгаалтын давхарга үүсгэх тодорхой хэмжээний орц найрлага агуулагдсан учраас тухайн хэсгийг илүү хөлгөр одоо илүү тоос тогтох магадлалыг бас бууруулж өгдөг. За, та зориултын компаундыг ашигласны дараа та машинаа илээд үзээрэй. Ингэснээр таны машины гадаргуу илүү гөлгөр болсон байгаа. Мөн дээрээс нь сэв зураас болон толбонууд нь бүрэн төгс арилсан байх болно. Жолооч та автомашинаа үргэлж шинэ мэт гялалзуулахыг хүсвэл цэвэрлэгээ өнгөлгөөний зориултын бүтээгдэхүүнийг хэрэглээрэй.